Гүйцэк үнэт цаасны компанид үнэт цаасны данс мессенжер нээлгэх заавар. Facebook-ээс Гүйцэк үнэт цаасны компани хаягийг олж мессеж илгээх дээр дарна. Данс нээх дээр дарна. Үйлчилгээний нөхцөлтэй танилцан зөвшөөрснөөр цааш үргэлжлүүлэх боломжтой. Үүний дараа та данс нээлгэх хүний регистрийн дугаарыг оруулах ба регистрийн дугаарын тусламжтай төрийн мэдээлэл солилцооны хурал системээр дамжуулж таны зарим мэдээллийг гаргуулан авахыг анхаарна. Үүний дараа та хаанаас холбогдож байгаа, утасны дугаар, эрхэлсэн ажил, данс нээлгэж байгаа хүний өөрийн нэр дээрх банкны дансны мэдээллийг дарааллын дагуу оруулах ба амжилттай оруулж дуусмагц танд цахим системд нэвтрэх нэр нууц үг гарч ирнэ. Тус нэвтрэх нэр нууц үгээр та цаашид цахимаар бусад үйлчилгээг авах боломжтой. Мөн ямар данс руу хэдэн төгрөг төлөх заавар гарч ирэх ба гүйлгээний утгад регистрийн дугаараа кириллээр утасны дугаараа бичин шилжүүлэг хийнэ. Төлбөр төлөлт бүртгэгдсэний дараа таны үнэт цаасны данс ажлын 1-3 өдрийн дотор үнэт цаасны төвлөрсөн хадгаламжийн төвд нээгдэн баталгаажина. Насанд хүрээгүй хүүхдийн хувьд нэмэлтээр асран хамгаалагчийн мэдээллийг авах ба банкны данс асуусан асуултад хүүхдийн өөрийн нэр дээрх дансыг бүртгүүлэх шаардлагатайг анхаарна. Гүйцэк үнэт цаасны компани.